Үнсэн самбар биир бихээс эхэлсэн боловсролын салбар өнөөдөр үүлэн технологийн төвчөнд хөгжиж 100 жилдээ залгаж байна. За өнгөрсөн 100 жилд нийт хүн амын 98% нь бичиг үсэгтэй болж, богино хугацаанд энэ салбар хамгийн хурдтай хөгжиж чадсан байна. Боловсролын салбарын дараагийн алхам технологийн бичиг үсэгт нэвтрсэн 100 жил байна гэж салбарынхан онцолж байна. 1921 оны 11-р сарын 2-нд Баян ядуу хар царт эрэгтэй эмэгтэй гэж ялгуурлан сургаж байсан хуучин тогтолцоо халж шин үеийн боловсролын тогтолцоо бий болжээ. Шин үеийн боловсролын хөгжил шинжлэх ухааны ололт амжилт ихтэй. Дэлхийн тахинта хэм тэгш харилцахад хүргэсэн. Сэргэн мандалтын 100 жил гэж нэрлэх боловсролын салбарын дараагийн 100 жилийг Ахмад багш нар ингэж харж байна. Заашгүй цахим болох нь зөв гэлэг гэхтээ Монголын олон зуун жилийн хүүхдийг сургаж хүмүүсэн мөжилжсэн ардын сайхан уламжлал байна, өв байна, шавьлын сургалтын олон сайхан хэлбэрүүд байна. Мөн тэр хүүхдийг дагуул сургах, амьдралаар нь сургах, ахуйгаар нь сургах энэ аргуудыг бас хослох зүйтэй гэж миний хувьд боддог. Ерөөсөн боловсролын салбарт хамаагүй айл өрөх гэж өчүүхэнж байдгүй. Ерөөсөн бүх хүн боловсролын салбарт хамаатай. Тийм учраас орчин үеийн багш нар бол бас эцэг эхийн тусалцааг маш сайн авдаг болсон байна. Эцэг эхэн ч гэсэн хүүхдүүдтэй маш сайн тусалдаг болсон байна. Энэгээр арай өвөрмөц болж байгаа. 23 оноос ингээд тос бичгтэн болоод цаашдаа ингээд дагнаад өөрийнхөө үндэсний бичиг юуг бол ингээд хэрэглээд явна гэдэгт бол би их баяртай байдаг. Сүүлийн жилүүдэд бас сургалтын арга зүйг сайжруулах, сургалтын хөтөлбөрийг одоо боловсруулах, багшийн хөгжлийг дэмжих, ялангуяа багшийн нийгмийн асуудлыг бас шийдэхэд бол дөрвтэй ажил хийж байгаад нь бол талархаж байна. Шин зууны аж үйлдвэрийн хувьсгалын үеийн сургалтын арга зүйг Монголынхаа онцлогч тохируулан нэвтрүүлж, боловсролын салбартаа шинжилэл хийж, орчин үеийн дэлхийн тахинтаа өрсөлдөх боловсролыг хүүхэд багчуудад олгох нь бидний дараагийн алхам гэж салбарын сайд онцоллоо. Өнгөрсөн түүхэнд одоо анхудаа насан туршийн боловсрол буюу одоо хүний насан туршийн боловсролоос ахуулаад сургуулийн өмнөх боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсрол, ерөнхий боловсрол гэдэг бүх салбар боловсролын бүх тогтолцоогоо багтаасан ийм шинжилгээг нэг зэрэг хийх чагаар одоо нэлээд тийм маш том сорилтыг дагуулсан одоо ийм он жилүүд байх болов уу гэж бодож байна. Тэгээд мэдээж ковидын үед бол хамгийн том хохирсан салбар бол боловсрол байлаа. Тэгээд мэдээж яг энэтэй адилхан ковидтэй адилхан ийм олон сорилтууд өнгөрсөн 100 жил байсан. Тэр 100 жилийн түүхийг одоо давж тийм ээ тодорхой амжилт бүтээлүүдийг хийсэн ийм салбар байсан гэж ойлгож байна. Боловсролын салбарын амжилтыг багш сургуун хүмүүжүүлэгчгээр төсөөлөшгүй. Өнөөдөр энэ салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан багш нарт төрийн дээд одон медаль гардууллаа. Биологийн боловсролыг олгох, хүүхдүүдийг байгалийн ухаанд нэгчээл дуртай болгох, олимпиадад маш олон шавнараа оролцуулж улсаас медаль авсан. Өөрө улсын олимпиадад бол бас 18 удаа медаль авсан, 24 оролцоод. За ийм амжилтаас гадна нэг газар одоо тогтур суурьшилтад ажиллаж ингэж ажлын амжилтанд хүрсэндээ өнөөдөр их баяртай байна. Монголын одоо тэр зах зээлийн шилжилтийн үед энэ эрхцүүл салбарыг бол шинжлэхэд байх ёстой гэдэг үүднээсээ бид нар ажилласан. Тэгээ энэ хугацаанд бол одоо их хөт их сургууль маань орчин цагийн их сургуулийн одоо өнгө төрхийг олж олон сайхан одоо эрдэмтэн багш нар төрж их хөт утгаас олон сайхан шавнар маань өнөөдөр Монголын эрхцүүл шинтгэлийг одоо авч явж байгаад бас одоо багш хүний хувьд тэгээ манай эрдмийн хамт олонны бол их нэр төрийн хэрэг гэж бид нар ингэж бодож явдгийн. Тэгээ миний шагналт бол миний хамт олонны шагналт гэж одоо би харж байна. Монголын боловсролын салбарын үеийн төлөвлөгөө гэсэн байгууллагаа дараа дараагийн 100 жил өмнөх 100 жил шигээ бидний үдсэн 100 жил шиг өргөжтэй 100 жил байгаас эхэлж их хөсч байна. Манай Монголын өнцөг болон бүрээс аймаг хот болгоноос одоо хамгийн шилдэг гэсэн багш нар ирж төрийнхөө хайр ивэлийг гүртэж гавьяд багш гэсэн алдар цолоор олон багш шагнагдлаа. Боловсролтой холбоогүй хүн бол ерөөсөө аль ч орон улсад байдгүй. За тийм учраас шав нартаа эцэг эхчүүдтэй хамт ажиллаж исэн үе үеийн сургуулийн хамт олондоо боловсролтыг эзэмшсэн бүх хүмүүстээ улам их боловсрол эзэмшиж Монгол орныхоо хөгжил 50 нэмрээ оруулаарэ гэж хүсье. Монгол хүн бүр боловсролын салбартай холбогдно, цаашид энэ салбарыг хөгжүүлэхэд ч хүн бүрийн оролцоо чухлаа гэж салбарынхан онцолж байсан юм а.
Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлсэн шүглэлүлэгчийн эргэцүүлэн байдлын тухай хуулийн төслийг